Ийм коммент ирсэн. Санаар өгсөнд баярлалаа. Нэг руу урагшаа тавиад ташаан яс бас урагшруулаарай. Гараа өргөөд хажуу тийшээ хазайгаарай. Энэ нь гуайны орд болон нороог сунгаж өгнө. Бүх төр байдлаар хийвэл сайн сунгагдахгүй. Нуруугаа сайн тэвчээд хийгээрэй. Сайн байрлалаас хойд талын өвдгөө нугалбал гуайны урд талыг сунгаж өгнө. Бүх төр байрлалаар хийвэл сайн сунгагдахгүй. Нуруугаа сайн тэвчээд хийвэл илүү үр дүнтэй. Гуайны урд булчин хэт зангилбал өвдөг нурууны ачаарал нэмэгдэх тул одоо зувиар байхгүй хүмүүс бас энэ дасгалаа сайн хийгээрэй.